Багш болгон өөр өөрийн гэсэн хичээл заах арга барилтай хэмээн 10 жил бага ангийн багшаар ажиллаж байгаа туршлагатай багшийг совд эрдэнэ гэдэг. Тэрээр Орхон аймагт хэрэгжиж байгаа багш дэд хөтөлбөрийн хүрээнд 2 өдрийн сургалтад сууж хичээл заах арга барилдаа өөрчлөлт бий болохоос гадна өөрийгөө чадахжуулж байна. Түүнтэй адил Орхон аймгийн 26 дугаар цэцэрлэгийн арга зүйч багш Цэнгэл Жаргал тус сургалт үр дүнтэй хүнд ойлгогдтол зааж сургаж байна хэмээн ярьж байна. Хамтын үйл ажиллагааны байгууллагаас Орхон аймгийн боловсрол сэлийн газартай хамтран бүтээлчээр унших, сэтгэн бодох чадварыг хөгжүүлэх 2 өдрийн сургалтанд ингээд сууж байна. Сургалт бол бага ангийн багш нарт маш их хэрэгтэй. Одоо яг хүүхдүүдэд цаар тахлын үед хоцрогдсон сурагчтай яаж ажиллах вэ талаар маш их хэрэгтэй сургалтайгаа учраас сургалтаас их зүйл мэдж авсан. Өмнө нь бол багш нар болохоор яг уламжлалт арга, бүтээлчээр хөгжүүлэх аргыг хосолсон аргаар явжсэн. Тэгээд танхим захин болоод хүүхдүүдтэйг нэг танхимаас босоо явж байгаа учраас аргуудаасаа хэрэгжилж чадахгүйсэн. Одоо яг манай Орхон аймгийн хувьд бол танхимд хичээлж байгаа учраас энэ аргыг хэрэглэхэд маш илүү тохиромжтой байна. Энэ сургалтын давуу тал нь болохоор багшлах арга зүйг яаж олон талтай байдлаар хүүхдүүдийн ялгаатай байдлаар одоо яаж буулгаж ажиллах вэ гэдэг арга зүйн талаар илүү олон мэдээлэл авч байна. Хэрэгжүүлээгүй аргууд бол байна. Одоо нэг ялгаатай байдлыг одоо яаж сургалтанд хэрэглэх вэ те? Одоо нэг бид нэр одоо хүүхдүүдийг санаатай болон санамсаргүй байдлаар одоо ингээд хүүхдүүд нөгөө ялгаатай байдаг үүсгэждэг шүү дээ. Одоо тийм байдлаас одоо яаж гарах вэ? Тийм байдлыг яаж багш нар үйл ажиллагаа сургалтандаа гарахгүй байх тал дээр анхаарах үйл ажиллагаа нэг байсан. Өнөөдрийн сургалтын хувьд одоо нэг 2 багш гаднаас нөгөө 2 багш дотор иш гадна хажаад сургалт руу орж ирээ явахад эхний орж ирж байгаа багш нар одоо нөгөө бүх хүмүүс тэр хүнтэй нөгөө ингээд орж ирээ мэдлэгт нь ерөөсөө ингээд үл тоосон байртай ерөөсөө буцаад мэндийн тийм хариу мариу найрсгүй байхгүй. Харин дараагийн багшийг орж ирэхэд одоо нөгөө бүгдээрээ ингээл баярлаа сайн уу сайхан амарс нөгөө айгуу сэтгэл хөдлөлтэй тийм мэдрэмжээр ингээд тогтож авсан. Тэгэхэнгүүт нөгөө эхний орж ирсэн багш үеийн гот шууд тэнцэнэ уйлсан байхгүй юу. Та нар ямар сони юм бэ намайг орж ирэхэд ерөөс ингэж ухтаж аваагүй хэрнээ дараагийн хүн дээр ингээд айгуу гой найрс хүлээж авч ирж тэгээд тэрүүнийг одоо нэг багш нарт ойлгуулах гэж багш тэр сургалтын аргыг өнөөдрийн хичээл дээр зааж өгсөн бүх хүмүүсийн сэтгэлд хүрсэн. Зургуудыг мэдээж самбар дээрээ Орхон аймагт багш дэд хөтөлбөр 2024 он хүртэл хэрэгжин тус хөтөлбөрийн хүрээнд Орхон аймагт 2 өдрийн сургалт болж байна. За манай боловсролын хамтын ажиллагааны нийгэмлэг төрийн бас байгууллагаас өнөөдөр Орхон аймгийн бас бага боловсролын нийтдээ 25 багшид бүтээлчээр унших, бичих арга зүйн сургалтыг бас зохион байгуулж байна. За тэгээд энэ хүрээндээ бол бид бүхэн 2 өдрийн туршид багш нартаа нэг 20 гаруй арга зүйг хүүхдийг хэрхэн яаж бүтээлчээр уншуулахын, хэрхэн яаж бүтээлчээр бичүүлэхийн, хэрхэн яаж одоо бүтээлчээр яриулахын гэх зэрэгээр багш нартаа бас 20 гаруй арга зүйн талаар ингэж бас хамтдаа тэднийхээ оролцоон дээр тулгуурсан байдлаар сургалт үйл ажиллагаа маань явагдаж байна. За тэгээд энэ хүрээндээ бол багш нар маань бол яг зөвхөн бүтээлчээр уншин бичин ярин сонсно гэдэг зүйлүүд бол тий хүүхдийн маань яг суурь чадвар болж ирж байгаа. Тий бүтээлчээр унших, бичих, ярих, сонсох, сэтгэн бодох гэдэг маань энэ суурь чадваруудыг хүүхдэдээ үнэхээр сайн олгож чадах юм бол хүүхдийн маань цаашдын нөгөө сурах чадвар, хөгжил, төлөвшөлт нь бүх зүйлд нь нөлөөлж идэг учраас энэ дээр зайлшгүй бас анхаарах зүйтэй юм аа. За нөгөө төгөөр боловсролын үнэлгээний төвөөс гаргасан одоо тий Монгол улсын хэмжээнд бас тулгамдаад байгаа нэг судалгаан дээр сайхан гарсан байлээ. Яг хүүхдийн бүтээлчээр энэ унших бичих чадвар бол бас нэлээдгүй асуудал болоод ингэ үнэлэгдээд гараад ирчихсэн. За тэг улсынхаа хэмжээнд ярьж байгаа энэ асуудлыг манай Орхон аймгийн боловсролын газар, засаг даргын тамгын газар маань бол багш дэдийн хөтөлбөрийн хүрээнд бас бусад аймагуудаасаа ингэж бас тий манлайлан бас энэ сургалт үйл тулгамдсан асуудал дээрээ тулгуурлаж бас энэ сургалт үйл ажиллагааг багш нартаа авч багш нарыгаа бас энэ оюуны хөрөнгө оруулалт хийж аваад маш их баяртай байна. Бид нар бол одоо энэ COVID-19 коронавирусын үед бол бид нар ихэвчлэн дандаа онлайн цахимаар одоо сургалтууд авагдчихлаа. Гэхдээ бол одоо яг тэр цаад хүнд хүрч байгаа тий энэ байдлыг бол одоо хэцүү. Тэгэхээр өнөөдрийн энэ сургалтын онцлог бол танхимаар явагдаж байгаа онцлогтой. Танхимаар ингээд амт харилцаа үүсгээд багш нар хоорондоо харилцан ярилцаад одоо презентацнээр үзүүлээд сургагч хөшмаар одоо презентацнээр үзүүлээд онлын хэсгийг тайлбарлаад өөрсдөр дахиад практик дадлаг ажлууд хийлгэж байгаа бол маш их олзуурах шүү дээ. Энэ нь болохоор яг нөгөө хүн өөрөө нөгөө хүртэж барьж өөрөө мэдэрч хийж одоо харилцан ярилцсан гэдэг бол нэлээд сайн гүн гүнзгий мэдлэг болж байгаа юм л гэж үзэж байгаа.
Тус сургаалтад Орхон аймгийн сургуулийн өмнөх боловсролын 30 багш, бага ангийн 25 багш суралцж байна.